Сонор мিলাг цаг толилж байна. Дараах цохолыг танд албан ёсны эргetéгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй цохолол сонсороо. Баяны өмч чиг дэйдж байгаа танд баярлалаа. Цохолч Эрэнчингийн гамбат Сүлчийн галтэрэг Төксөглийн дөрөвдүгээр хэсэг Тояорчрид цүхтийн нэмэн сандал дээр тавьснаа тавьчих г짓д шидчихсэний ойлцглаа Тоя яасан бэ найзаа? Тояд оггүй л үлэн. Тэгснэн би яст тэнийг ээж баг үнэн хэлдэг байж чамаас ролло гэв. Би юу ч ойлгосонгүй. Яасан бэ тояа? Дурхгүй болохор нь би ч чимэг уулчхлаа. Чамаас л болж байгаам. Чамтаас уснаас л боллоо. Ээж та хэрэг яаж эвтэй байх уу гэж, яаж чи бид хоёр хүн шиг амьдрах уу гэж бодсоор байгаад би хичээлж хийхэ байсан. Тэгэхэд ороо нороогоороо гэж чамтай нийснээс хойш хамгийн ман буруутаж би очиж очиж ийм мэрэгч сонгож авлаа. Би муу авчглаа ш дэ. Мэдж гин үү? Муу аавдаг чинь сургуулаасаа хасагдна гэсүг. Би дахин шалгуулаад яах юм? Мэдэх юмгүй юм чинь дахиад муу авна гэсүг. Дахиад муу бол яах вэ? Хайр нэрмид миний мэдхгүй юмэгчээ хэлж мэдхгүй үстэ. Чи бид хорь хостол үйлээгаар учрсан. гэж туяа нолимсантан хаха цатсан өгөлөв. Чи бүр хасагдая юу? Угу хасагдаагүй. Дахиад мөө авах юм бол хасагдана. Би хасагдахыг үсэхгүй байв. Би өөрөө гарна. Би тэр өвс навч мэлхий туулаас нь бүр залхаж гүйцлээ. Туяа дахиж сургуулдаа очицсангүй. Ангийнх нь нөхөд шалгалтанд орох гэж ирлээ. Би юм уу гэдэг хоёр хүүгээр хаалгавч хийгээд туяа очихгүй байсаар шалгалтын ууй өнгөрлөө. Би хэчнээн говьч нэмэргүй. Багшд нь өнөний хэлэх гэхээр туяагаа бас өрөвдөнө. Хатам эжмэн харин тоосонггүй. За яах вэ? Нэгэнт дурггүй хань. Ээч дэргчэл гадаад явуулж өгнө. Худалдааны сургуульд явуулж өгнө гэдэг байна шүү. Тийм худалдааччныг би яах вэ? Хомус галтргэнтэнээс сууж ихлээвэ. Бидний өмнө байсан өвөө хоёр том жимдантай. За ил хөө минь хөвөөдөн туслаарай гэж байна. Би нэг жимдааны навлаа. Тояр төр хоёр цонкон талын суудлыг эзлэв. Галтэрэгний үйлчлэгч Цэнгэр Костюмтай охин Галтэрэг хөдөлгөөс 5 минутын өмнө өдөж байгаа хүн буух ёстой шүү гэж надд хэлэв юм. Би буулгуй яхав гэсэн ч мэдлгүй байгаад галтэрэг хөдөлчихөл бас хэцүү хэрэг болно тоо. Нөгөөвөө мань их л баяртай байна. Жаах юм болчихсан данч тэр юм уу? Би ганц хөтэй хүн л дээ. Хүү мань айлгараа болсон. Бир маа намарчад би ухаандаа эргэж ива юм. Намаагач хар хөгшин эрн хүүхдүүд манд бит хоёрыг авчрах санаа та байдаг юм бид хоёр бас нэгдлийн гитэн малтай тэр юм бойн төвш сах лувань отоогоор хитэн малаа буцааж өгч хөөд дулаан байшин сууж гадаа нарлаж хоож хөөрхөн яарахгүй л бань шүү ачта болсоноо баярлаад хүүхдүүдээ тэр мейбл гинүү зандан модон ор авчиг лээ Эе лугаарсан мөнгөөр та нар хоцсон нар ав гэсэн чинь үгэнд орлоггүй харин бид хоёрт хурган дотор авчихсан байх юм. Ээ да, та хүүхэд да. та нар шил болчимгуур юм даа. Хүү маань хөргэж ирсэн юм. Зад хоёртон очиж би хөгөөд явуулчихлаа. Та нар шиг уусрахад би галтэрэгэнд сууж чадлаггүй ахав. Дэж ярна. Төй я ажилгүй болохоор өдөржингө гэрте ганцаараа сууна. Хийх юм байхгүй. Ном уншиж өдрийг барна эхэл уйддаг байх та ядахтан хань болох хөнгө өдөрт ганцаараа сууж байхтан гангар гонгор ярих хөнгө болохоор үндэх хэцүү уншсан ном дахиж уншина ажлаас антарж ирэх юм л дэси ядан хүлэн дэ саримдан ажиллагч ортой бол ойлцсон сууж байна ойлолохгүй гэж би үйлдвэрхийн номын сангаас янз бүрийн ном авчирч өгөн сургуулийн хайцсныг буруу надтай холбоотой байж болох юм эснээ сургуулиас гарсан гэд гэргийн зүгэр сухан тэмч сайхан хэрэг биш л дээ. Уул нь би туяагаан өрхөө үйлдвэрт орох гэсэн юм. Аюутан аюутан гэдэл үйлдвэр дээр чинь яваад байсан байж сургуулаасаа сацгачаад ажилд оролч өгнөө гэж явах юм уу да? гэж өөрөө эргэлцсэн бilé. Тэрнээс нь гайволч хадам эчмээ нэг өдөр их л ууртаа давхиж ирлээ. Чи өөрөө гуталчин бас охны минь гуталчин болох гинэ? хан тарч тэ хос хотол болохгүй юу гээд ломогдож гарлаа гэрцэнг гейвэрц суунаас ямарч ажил хийсэн олонхын донд бужигнад явхан тояад л сайхан биш гжүүдээ гээд хэлчихсэн чинь чиний тэр сайхны мэдж байна аа үгүй чи ер нь баг гал зураад угаарахгүй мэн тижээхээс энэ тэр шага тавав бил гитнь явуулчих чамаа гоохгүй гэдэг байл шүү надад хэлэх ч болдсонгүй Тэр тетергүй юуч гис хэлсэн миний үгэнд орох юм биш те. Туяа ээ ч их ингэж авирлаж байхад нэг чүг дуурсангүй. Амьдрал маань нэг л уйтгартай нэгэн хэвэн болчихлоо. Орой өрөөд туяа сургуулийн юу уснаа ярьж, би үйлдвэр дээрийн болсон юм аа ярддагсан. Одоо туяад ярих ч юмгүй. Миний ярихыг төдийл сонирхгүй болчихлоо. Харин ч ажилласана оройхон шиг ирэв билээ. Ажльтай хүн ч сайх юм оо гэж юу ч төгөөгүй гархилэнэ. Орой үдшийн цагаар гадагшаан гарч кино ши үзэж баяа гэхэд ямар гавья байгуулсан хүн биштэй юу аж тэгж явхов те гин. Үндэн гэхэд хамт сурчсэн нөхдөнтэй тааралдах болов уу гэж эмээд юмсанч. Манай үйлдэл сэтгэлдэн тартгүйм бол өөр газар ороулд гэмөө гэж бодлоо. Тандах сайн нөхдөөсөн оронтой байгаа газар тэгтэн цэвэр ажилттай газар асууд сургаллаа. Цэвэр ажил гэдэг нэрийг хадам ээж маань өгс юм. Гэхдээ би яалаа гэж гадны хүмүүстэй гэж хэлэхв. Ганц сара байхаасан халширсан данж төрв. Туяа минь ээж дэрийн очиж өдриг өнгөрөөдөг боллоо. Тэр хоёр хотын дэлгүр хоршоогоор явна. Хитэн төгörgөөрөн хэрэгтэй хэрэггүй юм аавна. Бас хиний охин ямар шин ховц өмссөн. Хинийхүү ху ямар хүнтэй суусныг бүртгэхэд сайн мэдэнэ. Хаая намаг очиход ер хүн ирлээ гэж тоосон шинжгүй байнэ. Ажил хийхгүй, сургуульчгүй теми сух нь өөрт нь хамгаас хэцүү байгаа бололтой. Ааз дутхтаад аав нь хөдөөнөөс ирэхгүй. Амралт аваад нэг мөссөн ирэх гинэ. Болжгүйд хотод шилжиж суух санаатай юм байхаа. Ээж минь яах вэ? Яаг гихв? Хүний амьдралд янз бүрэл бэрхшээлт тохиолдно. Хоёр хөөмөнд битгий шантраарэ. Туягаал ажил хийлгэвэл зүгээр юмсан да. гинэ. Бэт хоёр бивээндэн уурлаж түндэг боллоо. Би болж лгвэл хөлен авчаад сууй гэвч заримдаан үгүй хариу хэлин. Санаасаа сэтгэлээр унахгүй найлт мэдэгдэнэ. Нэг өдөр нэрлэхэд нэрийхэш. Би ер нь танаа үлдвэрт орё. Гэд туяа мань хэлжвэнь. Ээч чууурлах байлгүй те. Гэхдэд минь ээч заавал хилээд яадгийн. Би их баярлав. Тояаманы ойлгож байгаа хамгийн гол нь зүгээр сухаас ажил хийхэн сайхныг ойлгосонд баярлаа. Маргашын ажил дээр очгонгутан дарагтайга уулзаж туяахан ажил даруулах талаар яриллаа. Яг нь хамаг үнэн л ярив. Болгүй яахв те дарж мэн. Бэт бас нэг шин ажилчнтаа болох та баяртай бань шүдэ. гэж бань шү. Оройн туяатан хэлж маргаш өвлөөн хамт явхаар боллоо. Туяагийнха сэтгэлийг тогтолж байгааг би хараад л мэдсэн. Өглөө нь эртлж бослоо. Ажил руугаа хамт гараад явж байхад сайхан санагдчих байсан шүү. Боловсөн хүч нэхээр ихлэгчтэй уулзаж маргаашаас эхлээд ажилд орохор боллоо. Оройн гэтен гэрэд байж байтал хадам эч ман орж ирвэ. Маргааш туяаг дагуулж нэгэн амралтын газар явах гинэм. Амралтынхаа бичиг баримтыг бүгдийг цэгцэлсэн байхаа. Ажилд орж байгаагаа нууж байгаа болохоор бид хоёр юу гэж хэлэх юмэддэггүй. Амралтанд явах дургуй байгааг нь гаднаас нь хараад л мэдэм болтол. Яраб, үчиг байрлахгүй байгаа мó гэж асууж байна. Үгүй зүгээр би амралтанд явмаар гэвэ. Йогсог. Чи ихдээ хар байшин сахид суугаад яах гээд байна? Би ямар ажил хөдөлмөр байх вэш амраад яахы? За чи битгий дими яриадваа. гэж ганц хөөгөр тосцохөв. Ард군 ихэнх тоя өннөө хэлчгилээ. Хадам ээж мань ёстой ууралж гаралаа да. Би та нарт хэлсэн шүүд. Чамаа гэрчжил сургал даруулна гэж би хэлсэн. Яа энэ юу нэгэн тарчаас болж байгаа юм? Намар болтол ажил амжил гэж дими юм яриад яхаад байгаа юм гिचвэний. Ээж минь та тэндэж шттэ. Сургуул сургуул гэхийн сургуульчын суралцаад дийлсэнггүй шттэ. Таны тэр худалдааны сургуульчын ч ямаа өөрийнхөө мөрөгчлийг сонгож чадаагүйхэн үрийг үжилээ. Дахин бас дургүй юмдаан орж хасагдах юм уу? Ажил хийх юм яадгэн юм уу ухаагаа? Та битгий юм бүхэнд орж вэ. Харин тэгтээ хин хинт маань суралцах жинхэнэ мөрөгчл олж авахыг бид хоёр ярьж байгаа гэж туя хэлэв. Хадам мөчинд царай чавх шиг булааж шүүгнээ хай. "Гүч чатад тэгээ дөөр мэддэг болсноо?" гэж баг хашгирах шахлаа. "Тин мэддэг болсон" гэж туя хэлэв. Галт тэрэг хөдлөх дохоо өглөө үдгэсд буулаа. Галт тэргийн тавсан дээрээс туягаан хар зогсоход нэлт цонхоор туяа Толгойгоо гаргаж дэржөө чи ихтгэн босчоогараа ажилласаа хожигдоо гэж байна. За өглөө босоод ээжид шүл хийж өгчөөх мартва мартахгүй харин миний очо тааггүй хэлэн шүү чамаг унтчихах вэгаа унтнаа галтраг дохойгоо өглөө аачмар хөдлөв Кэтэл миний толгойд гинц сахилгаамт бодлог ялсхийн орж ирлээ. Туяатагаа хамт явдагч байчуу те. Маргашин ямгаргыг хамт өнгөрөөчихöd аавэж хоёртой нь бас нэг уулзчихад орон галтргээр хэрэгэтэрч болох байсан биш үү? Галтргны касруу бэгвэйлээ. Билээ толддож байсан авга мөнгөн толдсуун. Игчээ, игчээ. Тэр авгад уусын янзгуу мөнгөн янбаарын толдсуун. Игчээ, дархаа явах галтргны билет өгөөч. Энэ ага натруу нэгэнтээ хямхин арснаа. Билет байхгүй. Сүлжин галт тэрэг явчихлаа шүү дээ. гэж хэлв. Алс ут галт тэрэг уянголн дуугарлаа. Төгсөө